Морьд монголчуудын мөнхийн өмгсөл. Эрхэм хурдан морь сонирхогч үзэгч сонсогч та бүхнийхээ энэ өдрийн амгалан айлтгая. 7 өнөө тутмын Тод Магнайт подкастын маань ээлж дугаар хүрэхэд бэлэн боллоо. Даяаршин 90 зуунд амьдарч байгаа бид бүхэн өөрсдөө үнд цугсаа, өв соёл, түүхтэй гүн хүндэтгэлтэй хандаж, залгамж халаа болсон хойч үедээ гүн хүндэтгэлтэйгээр өвлүүлэн үлдэх үүрэгтэй. Энэхүү үүргийг гэр хүндтэй сахиж яваа нэгэн эмэгтэй эрхэм үзэгч сонсогч та бүхэнтэй уулзуулахаар бэлтгэлээ. Энэ бол Three Flames компани захирал хатагтай төвшин жаргалын хонгорцол. Та бүхний нэмэгтэйг одоо худалдаанд гарсан цагаас брэнд бүтээгдэхүүн болон гялцаж яваа хатлан дээлэр нь бол хичнээн таних баха. Төрөл ихтэй байна уу? Одоо залгах тоолонд захиалга маань манай үйлчлүүлэгч одоо бишгчд бас нэлээдэн танай бүтээгдэхүүний хэрэглэгчд болсон байна. Нөгөө дээлээ чи авахыг гэсэн чинь бүр улирлаараа захиалга нь яатсан байна гэд ингээ ярьж байгаа ажил төрөл ихтэй л байгаа ах гэж бодчих. За сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. За шинэ ингээд хийж байгаа ажилдаа бас урьж оруулж байгаад маш их баяртай байна. За баярлалаа. Өндөр хүлээж авч ирсэн. Ер нь бол ажил их байна. Flames ер нь дандаа жилийн 4 улиралд бол нэлээ их ачаалттай ажилладаг. Урдны жилүүдэд зуны улиралд арай ачаал байх хэрэгтэй гэсэн бол одоо нөгөө та бүгдийн мань ач тусаар тий бас зуны улиралдаа ч гэсэндээ нэлээ ачаалттай шахуу ажиллаж байна та. Тэгэхээр хатлан дээлний тухайд эхлээд би бол мэдээж танай олон бүтээгдэхүүнийг сонгож ярилцаж болно. Гэхдээ энэ удаа бол Монгол дээлэнд инновац хийсэн, монголчуудыг буцаад дээлийн өмсгдөг болгосон, нөгөө хотын төрмөл бие өстө унган хотын гэж байгаа залуучууд хүртэл ингээд дээлийн өмсгөд хүргэсэн хатлан дээлийн талаар илүү дэлгэрүүлж ярих гэж бодож байна л да. Тэгээд худалдаанд дараад ямар цаг хугацаа өнгөрч байгаа вүлээ. За одоогоор ер нь хичнээн улс оронд гараад байна. Би миний мэдхийл гадаадад тэр өмссөн явж байна. Хаа байсан тэнд гэл хатан дээр хаасайг үл явж байна. За хатлан дээл өөрөө айгуу тийм нэг тийм гоё түүхтэй бүтсэн дээл байгаа. За яг худалдаанд гараад бол яг 3 дахь жилдээ 3 дахь өвлөө үзээд одоо 4 дахь жил рүүгээ орж байгаа. Тэгээ шинэ бүтээгдэхүүн гэхэд бол харьцангуй зах зээл дээр бол өөрийн гэсэн нэр хүнд байр суурийг олоод хүлээн зөвшөөрөгдөж чадсан. За манай Flames брэнд яг гол нэрийн хуудас болж явж байгаа бүтээгдэхүүнүүдийн нэг болж байгаа. За манай брэнд ч юм өөрөө баг нэг 5 төрлөөр 60 гаруй төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Гэхдээ зөвхөн хадлан мэддэг хэрэглэгч их олон байдаг тий. Энэ бол одоо та маш сонин түүхөр бүтсэн гэдэг ярьж байна. Ямар түүхээс улбалаад энэ хадлан дэл бас бүтсэн юм болоо тэрийг сонирхмоор санагдчихлаа. За манай үйлчлүүлэгч донд нэлээ нөгөө нэг нэр хүндтэй олонний танил хүмүүс нэлээ их үйлчлүүлдэг л дээ. Одоо та бүхэн сайн мэдэх байх бидний цөөхөн монголчууд төслөө мөрчлөлийн зоригт ах манай үйлчлүүлэгч тэр төсөлтөд бид нэр анх төсөл бий болсон цагаас ахгуулаад Flames бүх хувц зэрэглийг нь хариуцж ажилтдаг, хамтарч ажиллах байгууллага байхгүй. Тэгсэн чинь нэг удаа ирсэн хамраа чи дээл хийгээч гэл надаас асууад байна. Тэгэхээр би ерөөсөө дээл хийх өөрийгөө ер нь би хизээч дээл хийнэ гэж бодож байгаагүй. Би чадахгүй байхаа гэдгсэн чинь би чи ийм дулаахан хувцнууд хийж чи надад дээл хийгээд өг гэд. Тэгээд тохоо үед айгүй нөгөө өөрийн нэг сошиал нэлээд алдартай байсан нөгөө цэнхэр дээлээ над руу явуулчихдаг байхгүй. Яг ахтай энүүгээр дээл хийгээд өг. Тэгээ би бодож исэн яагаад яг одоо Flames-ийн дээлтэй ямар байвал одоо бусдад илүү хүрэх вэ? Ямар онцлогийг Flames дээлэндээ шингээж өгөх хэрэгтэй вэ гэд бодоод тэгээд заргаах руу яриа. За би танд яг сарын дараа нэг дээл хийж өгье. Би нийлэн бодоцгоё гэд. Тэгээ бодоод явдсан ерөөсөө ямар санаа орж ирэхгүй байсан. Гол нь Монгол дээлийг ингээд нөгөө нэг загварчлагын хувьд ингээд жоох ингээд өөрчлөнгөт нэг тийм хятад өнгө хайстай болчтой байлээ. Нэг тийм хятад дээл шиг харагдаад байдаг. Тэгэхээр ерөөсөө хурж чадахгүй. Тэгээд маш хүндэтгэлтэй байсан. Миний дотор бол Монгол дээлийг маш хүндэтгэлтэй үзээд нөгөө нэг үйлчлүүлэгчдийн засвар үйлчлэгээнд авчирж байгаа хувцснуудыг би нэг юм сагсанд хийгээд тавьчихдаг байхгүй юу. Тэгсэн чи яг тэр дундаас өөрөө мэдлгүй зориг ахын дээлийг аваад айгаа өөр газар ингээд их гээд айгаа гоё ингээд тавьсан байсан. Тэгээд тэнцэнээсээ юу олж мэдсэн бэ гэхээр энд нэг тийм харагддаггүй хүчин зүйл байна. Энэ дээл ч өөрөө амьтай юм байна гэдгийг олж харсан. Тэгэхээр би энийг энэ амийг нь яаж ингэж тэ алдагдуулахгүйгээр яаж одоо өнөө цагийн хэрэглээнд бий болох вэ гэдэг талаас нэлээд бодсон. Тэгж жаад ер нь аль нөгөө нэг материалын хувьд шинжилгээ хийх болсон юм байна. Нэлээд бас дээлний тухай түүхнүүд нэлээд судалсан л да. Тэгээд яг л нөгөө нэг орчин цагаа нөгөө нийгмийн нөгөө нөлөөллөө дагаад яг ингээд нөгөө дээл болно гэх нөгөө материалын хувьд тусан өөрчлөгчжсэн бэлэг хөдсөн дээлээсэн. Тэгээд дараа нь нөгөө нэг хувьсгалын нөлөөгөөр даван дээлнүүд хэрэгжилж эхэлсэн эдэргээд нэг тиймэрхүү юмнууд идээд одоо яг материалын хувьд шинжилгээ хийх нь болцсон юм байна гэж үздэн л дээ. Тэгээд яг одоо нөгөө дэлхийн брэндүүд юу хэрэгжилж байгаа нь тэр нөгөө нано дэвшилтэт материалуудыг яг ашиглаж эхэлсэн. За тэгэнгүүтлээ дулаан алдагдал дээр нэлээд ажилласан л да. Flames-ийн бүтээгдэхүүнүүд бол ер нь бол дулаан
дулааны чанарыг бол хамгийн нэгдүгээр тавьдаг. Тэгээд Монгол орны эрсдэс уур амьсгал тэгээд Монгол хүний биеийн онцлог тохирсон бүтээгдэхүүн гэдэг нь бол өөрөө Монгол брендийн нэг давуу чанар гэж үзээд тэгээд яг тэр дээлэн дээр ажилласан. Тэгээд дулааны алдагдал дээр нь хэрэглээ талд нь дотор нэлээд олон халаасууд тэгээд материалын хувьд шинжилтүүд хийгээд тэгээд анхны дээлээ худалдаанд зориг ахад хийгээд өгсөн чинь өмсөд явсан. Тэгстэй тухайн үед яг нэг 11 сар илүү тэгчээд байжснаа 2 цагийн дараа уцтаа би нөгөөдхий чинь аваад ууланд гараад өмсөд явсан ч ерөөсөө дарахгүй байна. Айгүй гоё болсон байна гэд ярьдаг байхгүй. Тэгээд гихтээ ч гэсэн өмсөө сууж байна халаацахгүй байна гэд ер нь чи юугаар ямар дээл хийгээд өгсөн бэ гэд тэгээд зориг шууд Твиттерт жиргсэн. Тэгсэн чинь хүмүүст айгүйх таалагдсан. Яг бол надад бол маш хайцсан. Одоо нөгөө Монгол дээлийг одоо ингээ өөрчилсөн хүмүүс таалагдах юм болов уу, үгүй болов маш хайцтай байсан чинь тэр бүгд алуугалаад хүмүүс захиалга өгье гэд. Тэгээд бүтээгдэхүүн маань ер нь бол тестлэгдэж амжаагүй учраас Flames захиалга авахгүйгээд тэгээд стал барыг нэг 50 малаараа яриулсан баг. Тэгээд анхны 10 дээлний онцгой зохиолтолтой 10 дээл одоо гадагшаа явах гэж байгаа ч юм уу те. Тийм хүмүүсийн 10 дээлний захиалгыг аваад яг хамгийн анхны 10 дээлээ хийжсэн. Тэгээд хадлан дээл маань одоо бараг 4000 дахь дээл дээр явж байгаа. Мөчлөний зархтын дээл 1 номер бол ингээд юу явдаг. Дээлнүүд нь дугаарлагдаад явдаг. Бас нэг тийм давуу талтай байгаа. Тэгээд иймэрхүү түүхээр бүтсэнд яг дэлгэрүүлээд яриул гэшээ зөндөл юм байгаа л та. Яалтчгүй Монгол дээлийг шүүгнээс гаргаж чадсан л да. Тэгээд бас тухайн үед энэ талаар яг зах зээл гарсныхан дараа тантай уулзж хахад бүсний тухай бас нэг юмэрсэн. Яг нөгөө ингээд дээл өмсөл бүсээ бүслэхэд нэг тийм өөр мэдрэмж. Тэгээд сая бас нөгөө зөвхөн энэ бүтээгдэхүүн юм энэ хувц юм аа гэж харахгүй энэ дээл бол амтай юм аа гэж харж байгаа нь бас надад их онцлогчтой санагдаж байна. Тэгээд яг тэр сэтгэл шингээс учраас магадгүй хадлан дээл бас амжилттай болоход нөлөөсөн гэж болцшгүй тийм магадгүй ер нь аль юм хэрэглээ талаасаа тэгэнгүүт л өв уламжлалт талаасаа гээд бүх байж болох хүчин төлөвлөлтийг бүгдийг тооцож чадсан учраас хадлан дээл одоо хүн болгоны турштай хүн болгоны өмсөхстэй одоо баг нөгөө хүмүүс ирээд бас хэлдэг шүү дээ хадлан дээлгүүл бол хүн биш болох нэ дээл захиал яа гэдэг те нэг тийм бүтээл болсон байх гэж бодсон одоо тэгээд ер нь аль Flames-ийн хонгороо гэхээсээ илүү хадлан дээлний хонгороо гэдэг болсон. Тэгэхээр үнэхээр одоо хүмүүст хүрч байгаа бүтээгдэхүүн учраас бас нэрний маань урд чимэг болж явж байгаа юм болоо гэж боддог. Тэгээд ер нь бол хадлан дээлэндээ хайртай. Анхын санааг өгч намайг одоо шахаж энийг хэлгэсэн. Зориг ахтай бас баярлалаа. Хасах хэдэн юм хүртэл одоо хэдэн хэмд одоо дулаан хадгалах чадвартай хасах 30 хэмд өмсдөг. Ер нь өстэй дээлний хэмжээний дулаан ялгаруулдаг. Давуу тал нь болохоор нэг гэрийн нөхцөл дугааж болно. Тэгээ маш хөнгөн асаширо давга аваргын дээл 2 хил болдог гэлээ дээ. Тэгээд эмэгтэй хүмүүсийн дээл бол хил 500 орчим. Тэгээ маш хөнгөн живтэй. Тэгэхээр илүү одоо нэг хүмүүс сая ярьдаг л да юу нөгөө нэг зузаан гэж хэлдэг байхгүй. Одоо нөгөө бүх юмнууд хөгжсөн материалын шилэг ухаан бол маш өндөр түвшинд гарсан байгаа учраас зузаан байна гэдг нь өөрөө одоо дулаахан гэсэн шинж чанарыг илтгэхээ болоод бас удаж байгаа. Тэгээд ер нь бүтээгдэхүүн захиалгын үйлчлэгээ хийх нь бол нэлээд хүнд тухайн хүнд нөгөө нэг эс ширхэг бүхнээр нь бүх үйлдэлүүдэд тайлбарлана, бүтээгдэхүүнээ тайлбарлана, материалын талаар зөвлөгөө өгнө, тий давуу талаа бүгдийг тайлбарлана гэдэргээд ер нь аль нэлээд одоо жишээлбэл Flames-ийг хийснээс хойш нэг уур чадварын хувьд нэлээд өсөж байгаа. Тэгээ хүн болгонтэй харьцсан. Тэгээд тухайн хүн болгоны биед тааруулж юм хийн гэдэг бол өөрөө бас хүнээс маш өндөр хэмжээний уур чадвар шаарддаг юм билээ. Тэгээд тэрийг дагаад Flames-аас өөрөө маш их чадварчж байгаа. Анхны одоо Flames дээл одоо хадлан дээлнээс хойш бас загварын хувьд ингээ явандаа сайжруулад байгаа гэдэг өөрөө бас ярьжсэн. За тэгээд анх тэр та хоёрыг уулзж байгаа цаг үед бол бүр Оросоос ингээд Брэдэс ч гэдэг юм уу зорж ирээд ингээд захиалж ирсэн юм дээсэн. Ер нь бас ингээд захиалга харьцангуй байгаа юм чинь ялангуяа Монгол турхтанда хүргэх үүднээс бас тухайн тэрэнд одоо салбар нэгээд гэдэг юм уу хүргэх тийм боломжуудыг хайж байгаа болов. Ер нь аль яхаа нөгөө нэг яг Монгол үйлдвэрлэх эрхэлж байгаа бүх брэндүүдийн хувьд бол нэг гадаад зах зээл рүү гарах нь бол ер нь баг нэг туйлын өсөл болсон байгаа. За Flames хадлан дээл ер нь бол мөрөө гаргаад эхэлсэн. Тува улаауд тэгээд өвөр Монгол руу бол яг экспортод гарч эхэлж байгаа. Тэгээд энэ яг энэ бүс нутгуудаар ер нь Монгол зурагтны бүс нутгуудаар хадлан дээл бас Монгол нэр хүндтэй байгаа шиг. Тэнд бас нэлээд их өндөр хүлээлтийг үүсгээд хүмүүсийн таашаалт нийцсэн бас нэр хүндтэй бүтээгдэхүүн болж чадж байгаа. Тэгэхээр сайн яаж жугаар саар гэдэг нэг юм байна. Би одоо жишээлбэл таны нэвтрүүлгийг харж ирсэн л да нөгөө нэг
Энэ ингээл зах зээл гэрэлттэй байгаа л энэ бүтээгдэхүүн одоо нэр хүнд сайтай байнгут даган дуурайх гэдэг юм уу гаднаас нь хараад магадгүй тань шиг тэр зүрх сэтгэлээ энэ амттай юмаа гэж анзаарахгүйгээр хэлбэр хилцээхийн хувьд дуурайлгаад хийж байгаа хүмүүс нэлээ олон байх шиг байна. За ямар ч байсан хэд хэдэн минутээр бас энэ юмчин газраас хандаж үйлдвэр дээр нь бас одоо тодорхой хариуцлагуудыг ярьсан л юм байлээ л дээ. Ийм явдлууд бас нэлээд гарч ийн үү? Тийм ер нь бол нөгөө анхдаг санааг хулбарлсан гэдэг дийлнүүд бол маш их гарсан. Бүр брэнд болоод хөгжиж байгаа ч гэсэн харагддаг л да. Тэгээд яг эхлээд нэг хой хүний хувьд ингээд ботхоор ингээд нэг тийм жоохон харамсмаарч юм шиг те. Эсвэл нэг миний бизнесийг бас те ингээд те даган дуурайгаад ингээд хулбарлаад явж байгаа нь эхний цаг хугацаанд надад ерөөсө таалагддаггүй байсан. Тэгээ сүүлдээ ингээд хүн ингээд жахан тавшраад ингээд бодоод ирэхээр нэгдүгээр бас нэг бусад хүмүүс тэ боломж нээгээд өгч байгаа юм байна тэ хоёрдугаарт юу юм бэ үнэхээр сайн бүтээгдэхүүн учраас хүмүүс даган дуурайдаг юм байна. Дэлхийн брэндүүдийг л хүмүүс даган дуурайдаг шүү дээ тэ тэр шиг Flames-ийн бүтээгдэхүүн хадлан дээлийг даган дуурайж байгаа гэдэг нь бас өөрөө бас нэг чанарын үзүүлэлт байх гэдэг айгүй эерэг талаас нь харж ирсэн. Бас тэгэж харж байгаа юм байна тэ. Тийм одоо өвөр Монголд бол бас нэлээх тийм ахдаг санаа хулбарсан дээлнүүд бол маш их зарагдаж байгаа. Оросд бас яг энэ дээл гарсан байлээ. Тэгээд тэр нэг бас нэг Орос охин хийсэнгээд яг хадлан дээр шиг ингээд дуурайгаад хийсэн дийл Оросын сайтуудаар бүр амар их ингээд нэг сенсац болоод явж исэн гэд манай өөрчлөлөгч нар надад тав задаг байхгүй юу. Тэгээд скриншот явуулна. Би даар нь ингэж тэгж комент хичээд гээл ингээд тийм мэдээлэлд хүргэдэг. Тэгээд энэ нь бол эргээд Flames-ийн бүтээгдэхүүн хадлан дээлний л үнц нь өөрөө энэ ямар их гүцэтгэл сайтай бүтээгдэхүүн ямар их те хэрэгцээ агасан бүтээгдэхүүн басан бэ гэдэг нэг шалгуур үзүүлэлт болсон юм уу гэд бас эрэг талаас нь хараад одоо бол нэг тийм тиймэрхүү юм даа нэг тийм сонь санагтаа болсон. Тэгээд та ч гэсэн манай нэг үйлчлүүлэгчтэй тэгээд хүмүүс өөрөө ингээд мэддэг болсон шиг нийгэм бас мэддэг болсон байхгүй энэ хадлан дээл бол яг тий оригинал тий анхдагч бүтээгдэхүүн түүнийг хулбарлсан даган дуурайсан бүтээгдэхүүн байгаа юм байна гэдгийг бас нэг хэрэглэгчид мэдээд ирсэн учраас бас нэг асуудал үүсэхгүй байна. Тийм ээ. Тэгэхээр бас нэг давуу тал бас нэг одоо жишээлбэл миний хувьд бол одоо хэрэглэгчийн хувьд сэтгэл хангалуун маань яа тэлэр нэг удаан хэдлэгдэж байгаа. Одоо миний авсан дээл бол ингээл байж л юм тий. Би өөрөө л нэг юм чадаа хиддэг ш дугаартай дээлтэй бараг 100 дахь яваа. Тийм 81 дугаар юм байна шүү дээ. Тэгээд би өөрөө л тэр нэг галын хажуугаар өнгөрөхтэй ингээ хойдлоо түлцсэн болохоос би яг л хийвэрээ бүр ингээл яг би чинь маш хөтөө явдаг хүнтэй тэрийг ингээ даагаад байж дээ. Одоо бусад хэрвээ ингээд дээлүүд өмсгөр миний одоо бусад үед өмсөж байгаа дээлүүд маань 1 2 өмсөөл чагсаалаас гарчдаг. Торгойг бол ингээд угаадаач чадаа хэцүү тэгэл хэрэг хадланг бол би ингээд яг үндэ хөдөө явж байхдаа нотын сэлбэрээр хичээл явчихдаг шүү дээ. Тэр бас нөгөө эдлэгдэх чадварууд уртаага нөгөө талаараа бас сүр байдаг гавь юу? Эсвэл хүмүүс өнгөөр нь өөрчлөд авдаг юм уу? Одоо надад бор байгаа юм чинь тэрийг авъя гэдэг ингээд авах юм. Ер нь яг бизнес талаасаа бас хэтэрхий урт насжилттай бүтээгдэхүүн бас нөгөө бизнес талаасаа харин би бас тэрийг л асах байлаа гэхэд мэдээж бүх юм хоёр талтай байдаг шиг эргээд чи сайн бүтээгдэхүүн эргэлж байгаа бол чи найздаа санал болгодог байхгүй юу? Ерөөсөл Flames ер нь хизээч аль биесээр сурчлагаа ч юм тийм юм хийж үзээгүй үйлчлүүлэхэд яадаг вэ гэхээр дандаа амнаас ам дамждаг. Үнэхээр чи өөрөө дулаахан аягүй тухтай явах юм бол чи ээжээгээ хүүхдээгээ тийм явуулах гэсэн гэж боддог те. Тэгээд анх бол яг Flames чи яг ангийн аяллаа зорилттой яг эрэгтэйчүүдэд хандсан яг тийм брэнд 3 жилийн өмнө үсгэжсэн. Одоо ирсэн чинь нөгөө яалтчгүй гэр бүлийн хэрэгцээнийх болсон. Аав өөрөө гоё дулаахан яваад идэг. Эхнэрээ гоё ялгамаар байна, хүүхдүүдээ гоё ялгамаар байна гэд Flames-ийн бүтээгдэхүүнүүд ер нь тийм гэр бүлийн шинж руугаа орж эхлээд гэр бүл рүү хандсан юунуудыг хийж байгаа бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлээд ирсэн л те. Тэгээд ер нь нэг Flames-ийг намайг заалж явдаг юм маань дандаа үйлчлүүлэгч нар маань би нэг тийм өөр нэг шахуулаад нэг сайн ажил хийдэг шиг байгаа тий. Нөгөө хариуцлага намайг айгүй тийм их ажил хийдэгдэг тий. Одоо нэг хүнд амлсан бол нэг хүний захиалга авсан бол би тэрнийхээ тухай ингээд өдөр шөнөгөө бодож яадаг тий. Ингээд бараг шүн зүүдлээ тондоо гэдэг. Тэр нь бас Flames-ийн бүтээгдэхүүнүүдийг их амтай болгох юм болов уу гэж бодсон. Тэгээд яг харагдах чанараас илүү нэг тийм юм бас нэг тийм сүнжлэх чанар байд юм байна тий. Тэр олон хүний сэтгэл шингэн гэдэг чинь одоо жишээлбэл үйлчлүүлэгч Тэлбэн манаа дээр ирэхэд захиалгыг Тэлмэнгийн нэрээр авагддаг. Цаашаа эсгүүрт орохдоо Тэлмэнгийн нэрээр авна, ноёдолд орохдоо тэгэл цэвэрлэгээ тий ингээл уудлага бүх ингээд процессуудыг Тэлмэнгийн нэрээр явж байгаа учраас тэр бүтээгдэхүүн эзэндээ очихдаа айл хизээ аим ороод очсон байдаг. Яагаад гэвэл
эсрэг байхдаа таны нэрээр дуудуулаад явуулж исэн гэдэг утгаараа тэгээд тэнд нь бас нэлээд олон нууцуд байгаа юм болов уу гэж боддог. Яг үүндээ бол нэг айхтар маркетинг юм хэрэгэлдэггүй. Ер нь зүгээр л яг энэ хүнд сайхан юм хүргэсэн л гэдэг сэтгэлгээгээр Flames ажилладаг. Тэр нь эргүүлээд яадаг вэ гэхээр дандаа зөв зүйлийг дагуулж идэг, зөв маркетинг хийгээ явж идэм юм. Одоо нэг манай үйлдвэрийн байр нөгөө захиалгын төв хоёр чи ингээд нэгд ороо штэ тий. Тэр нь хүртэл үйлчлүүлэгчид айгу сонин санагддсан байлээ. Яг нуугаад яг ингээд Монгол брэнд гэсэн шашигтай мөртлөө тий гадны орнуудад хийгдээд тий шашиглагдаад ирдэг тийм брэндүүд бол одоо бол нэлээ их болсон байгаа. Яг ингээд монгол хүний үнцэн тий одоо энэ таны хөрөнгө оруулалт Монгол гэр бүлд үлдэж гэн гэдэг нь өөрөө бас нийгмийн хариуцлагынхаа хүрээнд бас нөгөө үйлчлүүлэгчид их юу таатай санагддаг болчих. За тэгэнгүүтлээ ингээд яг энд ойж байгаа юу, яг энд үйлдвэрлэж байгаа юу, би ороод үзэж болох уу, харж болох уу гэд магадгүй миний өдрөө болгон хардаг ажил үйлчлүүлэгчид бол тийм процесс аягүй сонин санагддаг юм байлээ. Тэгэнгүүтлээ илүү ихтгэл үнэмшилтэй тий таны оруулж байгаа хөрөнгө Монгол гэр бүлүүдэд зориулах юм байна гэдэг тий тэр талаас эдэр бас нийгэм ер нь аягүй өөр болсон байлээ тий. Зарим халан дээлний тухайд бол бас яг энэ хүрээд өөр бусад олон бүтээгдэхүүнүүд байгаа учраас цаг маань хүрэлцэхгүй байж байгаа дуусчихъя гэдэг бас хайран бодол төрөөд байна. Анх бол би 2014 он юм уу танад очиж анх мишок авч ирсэн шүү дээ тий. Өөрийн таньж танихгүй зөвхөн мишок хийж аваад тэгэл ингээл аялалд аваа явах гэсэн чи хүмүүс ямар том ингээл эхлээд орын уюуг нь хараад тэгээд би өөрөө ч яаж байгаа хоёр хүнийхээ авцсан юм байлээ. Тэгээд одоо болтолт нөгөөх маань байж байна. Тэрүүгээр дамжиж маш олон хүн дурсан. Аялжуулчлаа. Одоо яг хэрэг гэр хийдэг одоо манай уяачд байна, аялагчд байна, тий хэр хөдөөгөр явдаг хүмүүс бол үнэхээр одоо тэр дулаахан гэдэг буюу таатай мэдрэмж хамгийн чухал байдаг. Тэгэл дараагийнх нь өмнөрөө танах руу анцсан шүү дээ. Тэр анх ер нь өрхөө үйлдвэрлэлээс л хэлсэн гэж та ярьдаг шүү дээ тий. Нөхөртөө тав тухтай байх гэх анхнаасаа л ерөөсө бүхэн дээр сэтгэл гаргаад байсан юм шүү. Тэгэхээр яг аялжуулчлалын чиглэлээр буюу аялдаг хүмүүст ан аав хийдэг хүмүүс зориулсан жишээлбэл одоо ямар бүтээгдэхүүнүүд байгаа тэр талаар бас танилцуулъя. За ер нь бол ингэдэгтэй манайхын нөгөө зорилтод бүлэг маань өөрөө яг аялагч гэхээсээ илүү бүр экстрем хөдөө явдаг тийм хүмүүс ахгүй юу 2-3 хоногор ууланд явцдаг тий тэгэл нөгөө анги өрөө хийх гээл суурьнд 2-3 цаг хөдөлгөөнгөө суудаг яг тийм хүмүүс зориулж хийдэг тэгээд эренгүүтлээ тэднэрт юу гэхээр аюулгүй өндөр чанарын дулаан бүтээгдэхүүн тэгээ өндөр чанарын тав тох хэрэгтэй болоод идэг манай аяны хүнжил яалтчгүй бүр яг гэртээ орондоо унтж байгаа юм шиг мэдрэмжийн хүмүүс төрүүлдэг тэгээд хүмүүс хэрэглэгчид аяга хөөрхөн одоо жишээлбэл би ингээл нөгөө бүтээгдэхүүнээ танилцуулна шүү дээ энэ насах 30-д та ингэж хэрэглэн ийм тийм гэхээр яг тухайн үед бол өмнө ихтгэл үнэмшил багтаа авд юм шиг байгаа. Тэгчээ дараа нь бүр уулан дээр гараа ярьдаг. Өө ах нь уулан дээр байна гэх тээ. Тэгээд хэрэглэгчид заавчгүй эргээд бүгд ингээд нөгөө сэтгэлээ илэрхийлдэг. Тэнчэнээс бүтээгдэхүүн хөгжүүлэлт өөрөө сайжирж идэг. Тэгээд тэнчэнээс илүү урам зориг авч идэг. Тэгээд засвар үйлчилгээнүүдийг нь борлуулалтын дараах засвар үйлчилгээ авдагаараа бас онцлог. Одоо таны бүтээгдэхүүнд асуудал гарлаа гэхэд таны та манахаас 3 байна уу 4 жилийн өмнө худалдаа авалт хийсэн нь ерөөсөө хамаахгүй. Дарааг нь борлуулалтын дараах бүх засвар үйлчилгээ бас Flames авдагаараа бас нөгөө гадаадын брэндүүдээс бас онцлог. Тэгээд үйлчлүүлэгчд бол байнга эргэлж ингэж нэг юм сэтгэлээ илэрхийлж идэг байхгүй. Ер нь бол манай баг хадлан дээлээс ч өмнө гарсан брэнд шүү дээ. Манай аяны үнжилтийн. Тэгээд яг нийгэмд болохоор давгаа аварга нэлээд сайн сурталчилж ирсэн нөгөө танаа тонноор гадаа хонсон. Тэгээд хүмүүс одоо манайхаас яриад асуухаараа нөгөө авраг мишок байна уу гэж тэгж асуух. Бүр авраг нэртэй болчихж байгаа тийм. Нэг хүмүүс үйлчлэгчтэй өгсөн нэр аахгүй. Авраг мишок гэнэ аврагын иргэдэд идэг мишок гэнэ гэж асуудаг болцсон байгаа. Тэгээд бүтээгдэхүүнээ дагаад ингээд яг хэрэглээ ер нь Flames яд юм гэхээр дандаа хүний хэрэглээ талаас нь явдаг. Одоо чи ингээд том шоктой болоо за ганцаараа л асуудалгүй те маги чи 2-3 хүн ингээл том шоктой болоод ирэнгүүт нөгөө ачаа самны хувьд ингээл багтхан жоох асуудалтай болоод ирж те тэгэнгүүт бид нэр тэрийг хийхэд зориулсан ачаан дээр тавьдаг те тийм нөгөө усны хамгаалттай тоошрооны хамгаалттай тийм цүнхнүүд эдэр хийх жишээ дандаа л хүний хэрэглэнээс дараагийн хэрэглээ өсөж гарч ирж байгаа. Тэгээд тусгай зорилтын айгүйх олон цүнхнүүд хийдэг. Аялагчд бол ер нь бол нэг тийм агуу юм агуулах сав аягүй хэрэгтэй байдаг шүү дээ. Тэгээд бүх юм Flames-ийн цүнхтэй хүмүүс байдаг. Сүүлдээ хамгийн инээдтэй жишээ нь савхаа хараад ирсэн. Энэндээ уут хэлхий. Flames-аар уут хэлж байгаа. Тэгээд бүх юм ууттай ингээд савтай бүх юм нэршилтэй гаднаас нь хараад ширээ гэсэн бичгтээ сандал гэсэн бичгтээ тийм болоод ирсэн чинь сүүлд манад бүр савх иржсэн тий аягүй инээдтэй. Би тэд чинь Flames мишокныхаа юу тайгаад очиж эдэр эсийн хөтнөр очиж туршлаа шүү дээ. Яг аялалд яваад баг болоод явсан чинь танаа үйлчлэгчдийн дунд нилээд байгаад
За одоо яг энэ уртсанд ямар ч галт хүрхгүйгээр хонно. Тэгэхээр флемсим шоктонууд нь орж олно. Би чи зөвхөн рийдтэй юм тийш. Тэгээд бас ихэд тайгаад бас туршиж үзсэн юм байна. Тэгээд зөвхөн одоо шокны тухайд биш бас аяллаа хувцснууд байгаа тийм. Одоо миний мэдхийн л нэлээд олон төрлөөр гараад багш шүү. Яг хоо аяллаа хувцснуудыг ер нь тусгай захиалгын үйлчлэгээ гэдэг бол өөрөө нэг хэрэглэгч таны санааг боломжтой нөхцөл яаж үйлдвэрлэж буулгаж болох вэ гэдг нь өөрөө бас эргүүлээд айгуу сонирхолтой байхгүй юу? Таны дотроо ботсон төсөөлсөн имийг яаж бүтээгдэхүүн болгох вэ? Тэр нь гэхдээ загварчлагын хувьд боломжтой, материалын хувьд боломжтой юмнууд дээр ажилладаг. Тэгээд ирэнгүүт өөрийн санаа шингэсэн юм гэдэг бол хүнд илүү үн цэнтэй байд юм билээ тий. Одоо жишээлбэл би тавчиг ингэж явсан ууланаар нь яг энд нь тийм тавч хийлгмээр байна гэдэг нь бусдаас өөрөө онцлогдох ингээд юу болоод шин чанар болоод одоо нэг юу штэ бүгд iPhone ярьдэн штэ тэ одоо барыг тэгсэн мөртлөө тэд нэр яадаг вэ гэхээр нэг гадна талынхаа гэрээр тухайн хүнийг илэрхийлж идэг шиг ер нь бол яг тийм нэг өөрийн гэсэн нэг өнгө айсыг бий болгох нь хэрэглэгчтэй хувьд аягүй сонирхолтой юм байлээ. Тэгээд нэг биеийн хэмжээс яг өөрөөс нь хэмжээс аваад хийж байгаа учраас нэг юм таатай байдлыг илүү их мэдрэн. За тэгээд юуны хувьд болохоор материалын хувьд болохоор дандаа нэг одоо дэлхийн брэндүүд юу хэрэглэдэг те нано ямар материалууд байгаа нь те твшилт тэр материалуудыг хэрэглэж байгаа учраас энэ бүгдийн цогц нь өөрөө илүү сайн бүтээгдэхүүнийг бий болгоод байдаг. Тэгээд манай өвлийн хувцс, өвлийн куртэг, өвлийн өмднүүд бас хэрэглэхтэй бүтээгдэхүүнд ордог шүү. Тэгээд дама ээж нэр хүүхдүүдтэй сонгох аягүй дуртай байдаг. Яагаад гэвэл материалын шин чанараас болоод нэг ийм өвчлөл аягүй багтай ханад томуу тусах нь баг. Яагаад гэвэл халуун орчинд очиод хөлтөрчөөл хүүтэн рүү гарангуй тэр хооронд агаараа урсгалын хооронд ханаад манай төрөх явдал идэв штэ. Тэднэр ерөөсөө байхгүй болчихсон. Танаа хувцыг өмсөд манай хүүхдүүд ерөөсөө ханаа төрөөг өдөр гэдэг. Тиймэрхүү өдөр юмнуудыг өгч өгдөг. Тэгээд нэлээ ер нь аль нэг тийм би үйлчлүүлэгчтэй аягүй сайн сонсдог. Үгэнд аягүй сайн ордог. Тэгээд ирэнгүүт тэр балган өөрөө ингээд бүтээгдэхүүн хөгжүүлэлтээр аягүй тийм чухал нөлөө үзүүлдэг. Мэрдэн монголчуудын мөнхийн омог шилбэ. Flames брендийн бас нэгэн чиглэл нь бол манай уншигчд үзэгчдэд зориулсан одоо вэжтэд зориулсан бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэдэг. Уралдаан хүүхдийн хувцас, хурдан морины нэмний бүхэл төрлөөр хийгдчихсэн. Би хэрэг андуураг бол ардаа усгал 95 жилийн байр наадмаар Flames-ийн одоо нэмнээ уралдаан хүүхдийн хувцас өгчээс маш ямар ч байсан шууд хараад өөр гэдэг нь мэдрэгдэжсэн л да. Тэгээд бас тэн дээр нэлээд судалгаа хийж тэр бүтээгдэхүүнийг гаргасан. Манай салбарыг нэлээд судалсан юм шиг байсан. Тийм би нэг анх удаа нэг хожиртын наадамд очиод тэр нэг ой байсан юм аа. Тэгээд тэр бүрс амар их бороотой нэг тийм наадамд очиод тэгээд яг тэгэхэд би тэр хурдан морны уралдаан хүүхдүүдийг харж исэн байхгүй ямар амар төсвөр ачаалжтай ямар сөрхий мундаг хүүхдүүд ийм бэ гэд тэ. Тэгээд эренгүүтлээ би ч яг миний чадах юм холцсон их л байхгүй тэ. Тэгээ ингээ харсан чи ингээл нэг хүүхдүүдийн хувц зэрэглэн тэ. Ерөөсөө ингээ нөө шаардлага хангахгүй тэгээд айгүйх бороо жисэн ингээл бүх хувцнууд нь орцсон. За тэг бороо орог байсан ч тэр уралдаан дунд чи ингээл тэр чигтэй нойтон болоод ингээд ирдэм билээ штэ. Тэгээ би бодож ирсэн энэ хүүхдүүдэд хувц хэрэгтэй юм байна. Ер нь яад юм бэ? Үл юу өмсд юм бол 100 юм өмсд юм бол гэд. Тэгээ нилээ ингээ хайлт хийгээд үтсэн чи яг ингээд нэг тийм шаардлага хангасан юм байдгүй юм билээ. Хувцөөрөө ямар байх хэвтэй вэ гэхээр нэгдүгээр маш тухтай, хоёрдугаарт бас гоо зүг гэж нэг юм байна штэ тий. Харагдах байдал гоо зүг дээр нь бас нилээ ажиллах юм байна. Одоо Flames юу байгаа юм бэ гэхээр нэгэнт бол нөгөө шалгарсан материалууд байна тий. Шалгарсан түүхийд бүтээгдэхүүн байна. Тэрэн дээр нь гоозо дээр нь ингээ ажиллаад өгөх юм бол бас ингээд хүүхдүүд бол хөөрхөн штэ тий. Ингээд боломж байгаа юм байна гэ хараад яг тэр хамаатныхаа хүүхдүүдэд хамгийн анхны тэр нөгөө комизануудыг хийж өгч исэн. Тэгээд эренгүүт эн чинь өөрөө нөгөө спорт гэдэг талаас нь харсан. Одоо жишээлбэл нөгөө нэг гарын чөлөөтэй өдлөх систем байна, хөлн чөлөөтэй өдлөх систем байна. Тэгэхээр би энэ сүрүүдийг яаж хийх ёстой вэ гэдээ яг спортын хувцсны нөгөө нэг юуны дагуу нөгөө нэг юм хувцсны загварчлагын дагуу хийсэн гараа өргөх юм байна, ингэдэм байна гэл тээ. Бараг өөрөө морь унахаас юу болж хийчихсэн тий. Тэгээд ер нь бас яг ингээл наадмын ингээл нөгөө нэг шагнал гардуулах хэслийг хараад байхаар ер нь ингээл бас нэг тийм учир дутагдaltaй гоозоо хувьд учир дутагдaltaй харагдал идэг байсан. Тэгээд энийг ингээд солиод ингээ гоё хувцастай байж болтгүй бахтай гэж бодчихсон. Тэгсэн чи яг вэштэй холбооноос манай дээр захиалга оруулаад тэгээд тэрийг уг нь бол нөгөө
нэг удаа бас хэргэлдэггүй юм билээ л дээ. Тэгсэн чинь нөгөө хувцс нь хүмүүст бүр амар таалагдаад яг тухайн үед ерөнхийдөө илбэг дөрж байсан шиг санагдаад ах юм. Тэгээд яасан гоё хувцстай хөөрхөн хүүхдүүдээ гэл хүүхэд болгоныг тэгж хилээд үсэдээс ингээд дараа нь бид нарт бас тийм мэдээлэл өгчээсэн аахгүй. Тэгээд уяаштай холбоо тэр хүүхдүүдэд тэр хувцсыг ингээд үлдээсэн байлээ. Тэгээд жил болгон бас ингэж хэргэлдэг болсон. Тэгээд бас нэг ийм өнгөлөг бас нөгөө загвар зохион бүтээч дизайнер хүн яаж бас нөгөө өнгө будаг энэ юунд нэмэх юм бэ, амьдралд нэмэх юм бэ гэд бас нэг тийм багхан өсөлтөд явж байгаа шүү дээ. Яг ингээд тэр наадмын талбайд те флемсийн хөрхөн өнгөнгийн гоё хувцснууд уралдаан чөхтөд орж ирж байхад бас гоё санагддсан юм байлээ. Тэгэхээр яг уралдаан хурдан морины нэмнэн дээр бас нэлээд судалгаа хийсэн. Тэг байж байгаа л нөгөө үлзий рүү гүйж нэг морин дээр ирчихсэн. Надад нэмэр хэрэгтэй байна. Тийм бас одоо ингээл яалтчгүй ингээл харагдаад ирэнгүүт тэр чинь яг л нөгөө үйлчлэгтээс гарсан заад ингээд морьтой гэдэг одоо мориндоо тэгмээр байна гэд ирсэн. Тэгээд ер нь бол яг тэнд нэг айхтар резмер гэж юм байд шинжлэх ухааны талаасаа хийсэн юм ерөөсөө байдгүй юм билэ. Тэгээд ирэнгүүт л яг ингээ резмертэй насаар нь таардаг тийм юунуудыг хийж өгсөн, нэмнэнүүдийг хийж өгсөн. Тэгээд улирлаар нь ялгсан үүлзэн ямар нөхцөд хэрэглэх гэж байгаа, дулаалах гэж байгаа юм уу, эсвэл бас бороо шороноос хамгаалах гэж байгаа юм уу, эсвэл нарнаас хамгаалах гэж байгаа юм уу гэдгээд энэ мэддэг. Тэгээд нөгөө нэмнэний захиалга авахаараа нилээ их юм асуун тэгээд сүлдээ ер нь үйлчлэгч аягүй гайхдаг чинь чинь бас тийм байд юм уу гэдэг. Тэгээд бас нөгөө эрхлээ задуунууд байдаг шүү дээ. Тэд нар бол нөгөө Монгол морноос хамаагүй илүү өөр биетэй байдаг. Тэд нар зориулсан бас тийм нэмнэнүүдийг хийж өгдөг. Ер нь манай малчад уяач чинь нөгөө нэг мориндоо баг ихнэрээсээ илүү хайртай шүү дээ, тий. Тэгэхээр их анхаарал тавьдаг. Зөвхөн нэмнээ гэхгүй хүзүүвч тусна энэ төр салгаа. Хүзүүвч, заавч тийм тэгээд зээжвч гэж хэлсэн тийм нэлээ олон бүтээгдэхүүнүүд бас байгаа. Тэгээд тэрийг бол одоо захиалганд дагуу бас яваад тийм. Ер нь одоо ингээд бас хонгорогийн үеийн салбар дандаа л ирчүүд гэдэг юм уу? Эрэгтэйчүүдэд хандсан ийм одоо тэр салбарын ирчүүд хэрэглэгчдэд хандсан бүтээгдэхүүнийг илүү их үйлдвэрлээд дотоод сэтгэл нь юу гэсэн үг эсвэл одоо эрэгтэй ээж магадгүй. Эсвэл миний асуулт аяа онцгүй. Би ер нь бол яг энэ хувцс үйлдвэрлэлийн салбарт би 14-5 жил ажиллаж байна. Би яг 20 настайгаас эхлээд Монголд үйлдвэрлэг гэж баг байхгүй үед би яг хийжсэн. Яг ингээд өрхийн үйлдвэрлэлээс ахвалаа хийжсэн. Тэгээд ер нь бол нэг 10-аад жил яг эмэгтэй бэлэн хувцсан дээр дагнж ажилласан. Ер нь нэлээд том нэр хүндтэй тийм брендийг би болгож чадсан. Тэгээд ер нь аль өөрийгөө нөгөө эрэгтэй хувцс хийн гэдэг нь бол нөгөө юу ахгүй надад жишээлбэл уур чадварын хувьд нэлээд өндөр түвшний хүмүүс эрэгтэй хувцс руу ордог. Тэгээд Монгол эрэгтэйчүүд бол ер нь уучлаарай жоох стандарт бос биетэй хүмүүс их байдаг тий. Тэдгээр зориулсан юм идэг. Энэ бол ер нь зүгээр л уур чадварын төсөлт гэж би хардаг. Тэгээ эмэгтэй хувцстай бол 10 жил ажиллаад за энэний дараа за одоо би нэг эрэгтэй хувцс руу орох болсон байж тун магадгүй гэж батсан. Гэхдээ одоо өнөөдрийн хүртэл суралцаал явж байна да. Тэгэхээр ер нь бол нэлээд амжилттай байгаа гэж би боддог. Ер нь бас харьцангуй одоо яг энэ бизнесийн салбарт богино бас харьцангуй нэг талаар бол богино хугацаа. Яг юм хийж байгаа хүнд цаг хугацаа анзаарчихгүй ч гэж магадгүй. Тэгээд нэлээд би бол их төвшөлттэй гялд хонгороогоо их төвшөлттэй гялцаж явна гэж боддог. Олон улсын үзэсгэлэн ярмагуудад оролцоол байдаг. Нэлээд олон юмд бас идэвхтэй оролцоод байдаг тийм. Тэгээ яг брэнд үүсгэн, брэнд өөрөө брендинг болно. За тэгээ хүлээн зөвшөөрөгдөн гэдэг өөрөө бол маш хурд хугацааны юм. Flames бол маш богино хугацаанд нийгэмд гарч ирсэн тий. Бусдад танигдаж чадсан. Тэгээ хүлээн зөвшөөрөгдөж чадсан. Хүлээн зөвшөөрөгдөн гэдэг нь өөрөө аюул чухал юм байлээ. Анх ингээл яг ингээл бүтээгдэхүүнээ хийж яхад жишээлбэл манай ингээл лого шашгуулыг тавих ер нь жоохон дурггүй. Ингээ харахаар яг л гоё ингээл брэнд бүтээгдэхүүн шиг бүтээгдэхүүн байдаг. Тэгээд ер нь нэг логоо тавихгүй байж болохгүй өдр гэж асуудаг байсан. Тэгээд тухайн үед хамаагүй те болно гэж тэгдэг байсан. Одоо бол үйлчлүүлэгч яадаг гэхээр баг 2-3-ыг тавиад гэж болох жоохон томхон байж болох уу гэдэг. Тэгээ энэ бол хүлээн зөвшөөрөгсөний илрэл гэж боддог. Үйлчлүүлэгчдийн тухайд бас одоо жишээлбэл асаа шүрэн арга бол танай баг анхны хэрэглэгчдийн нэг юм шиг байгаа даа тийм. Миний ойлгосноор надаас өмнө ямар ч байсан тэр ангийн хэрэглүүдийг яадаг. Та нөхөр чинь анд явдаг байжгаад нөхртөө зориулаад угаахад хэлбэр гэдэг энэ бүтээгдэхүүнүүдийг хийжсэн. Тийм. Яг л тий хэрэглээний зориулсан манай нөхөр өөрөө ер нь их аялах дуртай, хөдөө гадаа явах дуртай, тий анги өрөөнд дуртай. Тэгээд бараг би нөө шоолоод идэг ахгүй үйлчлүүлэгчдэрт хэлдэг ингээл бараг ингээл амар тоноглол бүх юм хийгээл явах гэдэг анги авчирдээ бүү гэл тэгэхээр агийнхан чухал шээ. Тэр нөгөө нэг цаг хугацаа хобби тий тэр болгоноо зориулах нь чухал гэдэг. Тэгэхээр ангийн аяллаа гэдэг ярихаар хүмүүс харин бас нэг талаасаа нэг байгаль дийлгч юм уу нэг тиймэрхүү жоохон сөрөг хандлага
ажиглагдаад байдаг байхгүй. Гэхдээ тэр хүмүүс зүгээр ангийн гэдэг нэршлийн доор тэр хүмүүс чөлөө цагаа зүг боловсон л өнгөрүүлж байгаа. Них амар өчнөөр навтай хятад ирж байгаа үйлчлүүлэгч би ер нь аль мэдхгүй тий. Танилчнэр бууны гэрнүүд бас ийгээд байдаг тий. Ер нь аль нэг тусгай зорилтын цүнх хэрэглэл гэдэг дээр нь болохоор ер нь манай техник технологи тий тэрэн дээр болж суйрлаад хийгдэж болох бүх зорилтын цүнхнүүд хийдэг байхгүй. Одоо ер нь бол манайх оюу толгоогоос бас айгүйх нэг ажлын юм нэг багажны цүнхний захиалгууд ирдэг. За жишээлбэл Австралид тэр нь өөрөө $350 үнэтэй цүнхнүүдийг захиж авдаг байсан бол одоо Монголдо хийлгэх боломжтой болчлоо. Энэ ямар ч асуудалгүй 2-3 дахь жилдээ бас оюу толгойгийнхээ төрөвчлөлээд ирж байгаа. Тийм юмнууд байгаа. Тэгээд ер нь нэг хамгийн сүүлийн үеийн дэлхийн ер нь ямар материалуудыг хэрэглэж байгаа тэрийг хийхээс ингэж Flames маш их нэг эрэл хайгуул хийдэг. За тэгээд бас нэг гоё юм нь болохоор манайх нөгөө нэг Японы Waikiki брэндтэй гэрээ хийж чадсан. Монголд бол бараг нэг л компани байдаг гэж би сонссон тийм. Тэр нөгөө нэг юуны налуурын компани. За тэр нь яадаг вэ гэхээр Waikiki өөрөө хамгийн тэргүүлэх зэрэглэлийн тоноглол, цахилгаан, коноп тий туслах материалуудыг үйлдвэрлэдэг байхгүй юу. Тэгээд тэр өөрөө үнэхээр яг брэнд бүтээгдэхүүнүүдэд нийлүүлдэг юм байлаа. Одоо тэгэхээр манайх Waikiki-гийн захилгаан одоо конопон дээр Flames гэсэн өөрөө шашигтай гаргаж өгдөг болсон. Тэгээд ирэхээр бас нэг Waikiki-гийн юуг дааж ийн гэдэг нь өөрөө нэг шалгуурыг хангаж ийн гэдэг нь бол энэ бол яалтчгүй бас сайн брэнд болж чадсан байлээ. Энэ нь бол нэг Flames төгсөн хамгийн том үнэлгээд эндээ айгүй сэтгэл хангалуун байдаг. Ер нь бол одоо энэ ингээл хадлан дээр хүмүүсийн санаанд одоо хөрчлөө зах зээлийн борлуулалт сайн байна гэж ханахгүйгээр бүтээгдэхүүн хөгжүүлэлтээр цаг тухайд л анхаарал ер нь л байнга шинжилгээтэй л байгаа юм тийм. Ер нь аль нэг тийм зогсолтгүй хөдөлмөрлөлт хийсэн л гэж боддөө шүү дээ. Ер нь нөгөө өөр хувь хүний бас нэг тийм характер байдаг биш байгаа нэг тийм сониуч тий сонирхдаг. Одоо ер нь яг ингээд нөгөө төрөл бүрийн хүмүүс ингээд нөгөө нэг салбарын хүмүүс ирээд айгүйх захиалга өгдөг байхгүй. Тэгээд ирэнгүүт тухайн мэрэгжил тухайн нөгөө нэг тий юунуудыг онцлогуудыг айгүйх ойлгож эхэлт юм байлээ. Жишээлбэл одоо нөгөө нэг ингээд загасчлалын спортоор хичээлдэг хүмүүс эдэн шүү дээ. Тэнгүүт нь тэдний халаас өөрөө хаана байрлуул тэднэрт хамгийн ихтэйхэн аюулгүй тэгээд хэрэглээнд нь төхөн юм бэ гэдгийг судалж эхэлдэг байхгүй юу. Тэгээд нөгөө үйлчлүүлэгчтэйгээ юм ярихаар хүмүүс бүр гайхчихдаг байхгүй намайг юм би аваа явчмаар охиноогүй юу. Тий ер нь их тийм тэгээд яг ингээд ангийн загасчлалын за тэгээд өөр ингээд нөгөө ажлын хувцснууд эдэн шүү дээ. Тэнгүүт яг тухайн мэргэжлээ ойлгоод яг өөрөө хэрэглэх гэж байгаа юм шиг хийх юм бол илүү сайн бүтээгдэхүүн бүтээлэл төрдөг юм шиг надад санагддаг. Тэгэхээр олон төрлийн сонирхолтой хоббитой бас мэдлэгтэй болоод байгаа ажлаараа талбарлаа. Ямар сая ингэж ярьсан материал бол маш сайн хөгжиж байгаа гэж тийм. Заавал зузаан том зузаан байх нь бол дулаан гэсэн үг шиг байна. Тэгэхээр ер нь бол ямар төрлийн материалаар одоо хувцас хийвэл ямар төрлийн хувцсыг хийвэл илүү бие зүйтэй. Ялангуяа манайх шиг энэ цаг агаартай эрсдэс нар гарч ирсэн гинт хөдөн болоо салхилаад ингээл задгаа ийм юм дээр бол ямар төрлийн материалууд илүү зохимжтой байдаг нөгөө Монгол хүний эзэн усныг бас шингээж авах хэрэгтэй шүү дээ. Тий ер нь аль яг одоохондоо ингээ харангуут Монгол дулааны уйлрал аягүй богинохон цэрүүний уйлрал нэгэн урттай. За тэгээд Монгол хүүтэн гэдэг бодлооч юу н хүүтэн юм бэ гэхээр салхи. Миний ажилласнаар бол салхи айгүйх нөгөө хүүтэн хүний бид мэдрүүлдэг юм байлээ. Тэгэхээр Flames-ийн бүтээгдэхүүнүүд ер нь бол дандаа салхины хамгаалттай, усны хамгаалттай тийм бүтээгдэхүүнүүдийг ер нь бол нэлээд яадаг. Түлхүү ингэж хэрэгэлдэг. Тэгээд нөгөө хольж олддог материал, хольж олдгүй материалууд байдаг аахгүй. Одоо жишээлбэл салхины хамгаалттай материалын дотор флис материал гэх юм бол тухайн хүнийг маш их хэмжээгээр хөлөргөн. За тэгээд хөлөрсөн хүн яхаа маш хурдан даарах байхгүй хүүтэнд тий. Тэгээд ирэхээр бол нөгөө бүтээгдэхүүн материалын тал дээр бол нэлээд судалгаа их шаардлага гардаг. Тэгээд яг материал зарим нь үйл зүрлэлийн нууц учраас технологийн нууц учраас зарим зүйлийг нь ярих боломжгүй байна. Тэгэхээр ер нь материал дээр яг юунд өмсгөж байгаа, хаана өмсгөж байгаа, хэн өмсгөж байгаа гэдэг асуултуудад маш зөв хариулчих юм бол нэг сайн бүтээгдэхүүн төрөөд ах шиг санагдаад. Ер нь бол за Flames-ийн бүтээгдэхүүн чанартай, эдлгээтэй гэдэг дээр бол хүн болгоно одоо санал нэгдэх одоо хэрэгжилж үзсэн хүмүүс санал нэгж байгаа хүмүүс ч гэсэн нэг ийм ойлголт авчлаа. За эдний бүтээгдэхүүн хэр сайн байна, яад бол хэрэгжилж байгаа хүмүүс нь ч байна, эдлгээний хувьд ч гэсэн байна, сэтгэл хангалуун байна. Тэгээд заавал захиалж ажил авах юм гэдэг асуудал гарч ирээд. Жишээлбэл
манай бас нэг уяач охин миний таньдаг уяач охин танаа дээр очиж захиалах гэсэн чи бас нэлээд хүлээлттэй байсан гэдээ ярьж байсан. Тэгэхээр бэлэн бүтээгдэхүүн нэгэн төрлийн бүтээгдэхүүн нь олонний танил цаашид талархлыг хүлээсэн чинь бэлэн байх боломжтой байдаг. Шууд орж ийл өөртөө таарсан яваар аваа явуучих юм боломжтой байдаг. Тий яг нөгөө нэг бизнесийн өөрийнх нь жоохон онцлог гэж байх шиг байгаа юм. Хүлээлт өөрөө бас нөгөө татараа нөгөө нэг эрэг зүйл дагуулдаг байхгүй юу? Одоо жишээлбэл аюу их захиалгатай байд юм бэлээ ч юм уу те нэг тиймэрхүү яриа гэдэг чинь өөрөө бас эргүүлээд энэ бол маш хэрэгтэй бүтээгдэхүүн юм аа гэх те хүн бол муу юм дээр тэгж очир дараад л үсэхгүй шүү дээ те тэгээд Монголд бас нэг юм яг тийм захиалгын бүтээгдэхүүнийг хэрэгдэж тун дадааг байгаа за яг гадаад ингээд салонд очиод нэг хувц захиалгад бол ер нь бол нэг 14 хоног нь бол хэрэглэгч өөрөө гайхах асуудал биш аахгүй юу те гэхдээ ер нь бол Flames яг Монгол хэрэглэгчдийг захиалгын үйлчлэгэнд дадуулж сургуулж эхэлж байгаа за гэхдээ бэлэн бүтээгдэхүүн ер нь бол хөдөлтаалагддаг. Дэлгүүр дээр ер нь одооноос бол нөгөө нэг хөрөмтлөөтэй үсгээд бэлэн бүтээгдэхүүн байгаа. Гэхдээ нэг юм ажиглахад хүн ирээд 1000 бэлэн юм байсан ч гэсэн нөгөө өөрөө тэр те одоо жишээлбэл нөгөө нэг өөрийн санаагаа ингэж шингээсэн бүтээгдэхүүнд илүү дуртай байд юм байлээ. Ер нь бэлэн бүтээгдэхүүн худалдаж авах гээд ирсэн хүн бол ер нь захиалга өгчөөл явдیں۔ Тэ хүлээж аваад авчаа эдэргээ. Тэгэхээр бас нэг өөр бас нэг хүчин зүйлүүд бас байгаад тах шиг байгаа. Гэхдээ Flames ер нь бол одоо түрүү бол хүүхдийн бүтээгдэхүүнүүдийг нөгөө нэг бэлэн худалдаалаад эхэлсэн. Одоо бол хадлан дээлүүдийг бас резмерээр нь бэлэн худалдаалаад эхэлж байгаа. Ер нь дундаж захиалга өгснөөс хойш ямар хугацааны дараа бүтээгдэхүүний гар дээр авах боломжтой байдаг вэ? За энэ ер нь ажлын ачааллаас шалтгаалаад нэг 7-оос бараг 45 хоног тий. Тэгээд би ер нь бас хэрэглэгчтэй амар баярлалтай шүү дээ. Ингээл бас ингээл маш удаан хугацаанд хүлээнэ гэдэг чинь өөрөө бас маш хүн шийдвэрийг гаргаж байгаа шүү дээ. Тэгэхэд хүмүүс алгаа зүгээр хүлээж агаад авчаа гэд одоо хэрэглэгчид маань нөгөө нэг бас манай дүүжлүүлээс сурч эхэлж байна. 6-7 сард ч юм уу одоо ингээ амар хөвлөө хувцсны захиалгатай байгаа. Яа гэвэл өвөл болоод ирэнгүү захиалга хугацаа айгүй хоошоо суучт юм бэлээ тий урт болчт юм бэлээ гэд. Тэгээд одоо яг зунд баг айгүй хөвлөө хувцсны захиалгатай маш хатлан дээлний захиалгатай ажиллаж байгаа. Тэгээд ирэнгүүт нөгөө бүх яг нөхцөл бололцоондоо таарад явж. Тэгээд үйлдвэрлэлийн хүчин чадлын хувьд бол нэмэгдсэн байгаа. Ер нь хөдөө орон нутагтаас нэлээд салбарууд бий болохоор зорж ажиллаж байгаа. Анхны яг хөдөө орон нутгийн салбар болохоор Ар хангаа аймагт нэгдээд одоо бараг 6-7 сар ажиллаад эхэлж байна. Ер нь боломжийн аль алталтаа ер нь боломжийн санагдчихж байгаа. Тэгээд дараагийн аймагуудад бас ингээд нэгээд явах баталтай байгаа. Хөдөө орон нутагтай ажлын байр нэмэгдүүлэх тийм. Тэгээ бас тэнд салбар үйлдвэрүүд маань байгуулагдаад ирэнгүүт үйлчлүүлэгчдэд бас ойртоод хэрэгжилж байгаа. Тэгээ арангаа хүмүүс бол яг арангаа салбар дээр очиод үйлчлүүлж авах жишээ нь тийм. Одоо цаашдаа юу хийхээр гэдэг юм уу? Нэг тийм л юм одоо бөгөөлөгдөд байх шиг гэдэг юм уу? Цаашдаа хийж хэрэгжүүлэхээр зорж төлөвлөж байгаа сүлэн бодсон зүйл байна. За ер нь бол бас ингээд зохисбоо дахиад ингээд шинэ инновац нөгөө нэг шингэсэн бүтээгдэхүүнүүдийг хийх хийсэн гэж төлөвлөж байна. Гэхдээ одоогоор тэр чинь ер нь хувцсыг гэдэг нь өөрөө аюу тийм үү бас нэг урлаглаг зүйл байхгүй юу те. За хийчигээ хийж болтгүй те. Тэгээд нэг өдөр нэг дон гэдэг нэг гой санаа орж ирэх байх гэж бодож байна. Тэгээд гой санаа болгон нөгөө нэг яг юм боломжтой яг нөгөө бүх хэрэгцээг хангасан бүтээгдэхүүн болох нь өөрөө бас тех боломжгүй байдаг байхгүй юу. Тэр чинь нөгөө хийсвэрлэлээс бодит зүйл рүү шилжиж байгаа учраас тэгэхээр бүх юм яг ингээд нөө цаг хугацааны явд ч юм ингээд таарад ирэнгүүт дараагийн хатлан дээл шиг дахиад нэг сайн бүтээгдэхүүн гарах байх гэж бодож байна тийм. Тэгээд батсан санаанууд бас байгаа. Тэр санаанууд нь бас удахгүй амьдрал дээр хэрэгжих болтгоо гэж бодож байна. Ерөө тэгээд бид баярлалаа бас хүлээж авч ярилцсан баярлалаа. Ажилтны амжилт хүсье. За баярлалаа. За нэвтрүүлэгтээ урьж оролцсонд маш их баярлалаа. Flames-ийн байнгын талархалт хэрэглэгч байдагт маш их баярлалаа тий. Тэлмэн болонда бүхэл цаг хугацаанд хөдөө орон нутгаар явахдаа бүх Flames-ийг хэрэгэлдэг. За тэр чинээрээ бусад хүмүүст тань сурчилдаг тий. Тэгээд нөгөө бүх Flames-ийн төлөө хийдэг бүх зүйлд чинь маш их баярлалаа. Харин бас тийм сайн сонгож одоо сэтгэл урвахааргүй тийм бүтээгдэхүүн гаргаж өгсөн баярлалаа. Мэрд монголчуудын мөнхийн өмгсөг